За өдрийн мэнд манайхаа өнөөдрийн онцлог тоглолтуудыгаа дэлгэрэнгүй ярих чинь онцлог тоглолтуудынхаа гэж үүрээр юу үзлээ. Hawks Bulls-ийн нэг айхтар 300 он авсан бүх оддын тоглолтыг үзлээ. За тэгээд араас нь Heat Knicks-ийн тоглолтыг өглөө үзчихлээ. Бус тоглолтод нэг онцлог болохгүй болов гэж нэг Kings Wizards 2 Spurs Rockets 2-ыг хожихгүй л дээрч тий. Дахиад нэг тоглолт байгаа нь Timberwolves Bucks байгаа. Bucks Giannis байхгүй. Тэгэхээр энэ гурийн хожил нь бол ойлгомжтой байх гэж бодож ш. Тийм учраас шууд бичлэг эхлүүлчихье. Өнөөдрийн бичлэг дээр энэ хоёр тоглолтыг онцлно, дундуур нь гоё юм явна. Энийг харж байгаа бах. Төрс өдрийн бэлэг. Dennis Rodman заастэр яах. Бичлэг рүү оръё. За нөгөө нэг оноо авдаг хүнийг л сайн сагсчин гэж боддог хүмүүсийн хувьд бол энэ нөгөө нэг Bulls Hawks-ийн тоглолт бол пүү дэлхийн шилдэг тоглогчдын энэ улирлын хамгийн шилдэг тоглолт болох шиг боллоо. Айл баг нь 50-аас дээш хөвтэй довтлсон, 45-аас дээш хөвтэй 3-аас шийдсэн. Бүү энэ амар тоглолт болсон. Bulls будагтай талбайд 16 оноо ил авсан, Сэлгэн Bulls 26 оноо ил авсан. За бусад бүх үзүүлэлт ер нь яг адилхан. Тимдэж нийлээд 300 оноо авсан, 150-150 Bulls хоцсон. Энэ тоглолтод юу болж исэн бэ гэвэл тоглолтын эхнээсээ л Hawks-ийн 3-аас ер нь алтгаа мэдхгүй. 50-аас дээш хөвтэй 3-аас шиднэ гэдэг бол алтгаа мэдхгүй байсан л гэсэн үг. Амар шидчихсэн хин Trae Young 7 удаа 3-аас хийсэн, Whitcrest 6 хийсэн. За тэгэл Risa 4 хийсэн, Okongwu 3 хийсэн те бүр амар эхнээсээ. Нөгөө талд болохоор Bulls хийжсэн бэ гэхээр будагтай талбайд алтгаа мэдгүйсэн. 3-аас сайн шижсэн гэхдээ будагтай талбайд илүү байсан. Яаж илүү байгаа вэ гэвэл одоо нөгөө нэг Hawks-ийн уг нь Dyson Daniels, Nickeil Alexander Walker те Jalen Johnson, Okongwu гэх сайн баглагчд байгаа. Гэхдээ өнөөдөр Bulls-ийн өөдөөс ямар ч хамгаалалт гаргаж идэггүй. Уг нь бол ингээл Bulls-ийн одоо тэр нэг юм дамжуултуудыг одоо жишээ нь Bulls ингээд 4 хүн гадаа 1 хүн дотор тоглоод байгаа юм л та. Гэтэ 4 хүн гадаа тоглож байгаа нь Jalen Smith ч байдаг юм уу те. Matas Buzelis гэдэг 3 дээр сул орхижсэн. Jalen Smith-ийг 3 дээр сул орхижсэн. Доошоо орохыг нь уг нь хамгаалаад байгаа юм. Hawks-ийн. Гэхдээ эндээс Bulls-ийнхны юу сайн довтлогон дээр юуг сайн чадчихсан бэ гэхээр give and go-дээ нэг довтлогон дээр одоо хитэн ч give and go яваад байгаа юм тий. Тэгэл ийм тойрсон сакс замбраагүй саксыг ингээд хийнгүүд Hawks яг тэрэн дээр эхний хамгаалтаасаа ичээд 2 дахь 3 дахь бөмбөгний шилжилтүүд дээрээс учруулах болчихсон. Тэгэл Bulls-ийн 3 шугны дотор маш амархан оноонуудыг авчихсан. Ерөөсө бөмбөг шилжээл нэг хэд шилжээд ирэнгүүд л Hawks-ийн хоорондоо энэ зогсож ойлголцож чадахгүй байсан юм байна л да. Ойлголцож чадахгүй тэгэл ерөөс аягүй амархан оноонууд алдаад нөгөө талдаа Bulls-ийн хамгаалт юу нь болохгүйсэн бэ гэхээр 3 хүн гадаа 3-аас 50-аас дээш хөвтэй шийдээд тахлаар хэцүүлтэй. Яг тэр мөчөд нөгөө Jalen Johnson боломжууд гарч ирж байсан. Jalen Johnson тэндээс ерөөсөө Jalen Johnson өнөөдөр 3-аас 7 шийдэж 2-ыг л оруулсан. Гэтэ 35-аас дээш он авсан байсан тий. Яг хэдийг марчлаа sorry. Тэгэнгүүт Jalen Johnson юу гараад ирж байгаа. Боломж гараад ирж байгаа. Jalen Johnson тэндээс ерөөсөө л өөрөө оноонуудаа маш их авсан. Давхар дамжуултуудыг гоё өгж исэн. Энд юу хэцүү байна вэ гэхээр 3-аас маш сайн шидэг 3 гадаа зогсоод. Тэр 3-таа гарлаанд болохгүй. Тэгсэн чинь Jalen Johnson дотгошоо ороод Jalen Johnson тэнд нэг юм 2 бөмбөггүйцлааны ар дээрээс өөрөө бөмбөгөө аваад тэгээ өөрөө бөмбөгтэй заслаа аваад тэгэнгүүт юм нэг жижигхэн тоглогчдоос гарчиж байгаа шүү дээ. Тэгээд тэр жижиг тоглогчдоос амархан аваад байгаа учраас энд 2 өөр талд анхаарал хандуулах шаардлага гараад исэн. Энэ нь юуг илэрхийлж байгаа нөхөр Bulls угаасаа маш муу хамгаалалтыг илэрхийлж байгаа байхгүй. Одоо тэр Jalen Johnson маш энгийн штэ. Эхлээд бөмбөггүйцлэн хүнд тавилаа. Тэндээсээ өөрөө бөмбөгөө авлаа. Өөрийнхөө бөмбөггүйцлэн тавьсан хүнээсээ бөмбөгтэй цэцлэн авлаа. Тэгээ энэ амар энгийн бохгүй. Тэгэнгүүт энийг хамгаалж чадахгүй байна гэдэг
Билли Донован энэний өдөөс хариу авч чадахгүй гэдэг. Билли Донован муудалцалжуулагч, Булс хамгаалт өгсөн буу. Тэгэл ерөөсө хоёр талаас ингээл алтгаа мэдхгүй тоглоомнууд явсаар гал. За тэгээ 2 дугаар үеийн төгсгөл 3 дугаар үеийн эхлэл төр Вит Крисчи бол бүр 3-аас бороо оруулсан. Нэг жоохон оноо 10 оноо бол салсан байсан Булсын хойноос Вит Крисчи бол нөхөл ороод ирсэн. 3-аас алтгаа мэдхгүй л алдаанууд авч яла тий. Тэгэнгүүтлэл дургуулуудаа сайн хийсэн. Гэхдээ нөгөөд л нэг өөрсдийнхөө хамгаалтын учрыг олохгүй яваалгаа Трей Янг байгаа учраас Вит Крисчи өөрөө бас хамгаалтанд жоохон муу жоо итгэхгүй юм блэ. Тэгээд өнөөдрийн тоглолтод тийм байсан. Тэгээд буцаал Булс оноо салчиж байгаа арга болол. Яг энэ нөхцөлд сүүлийн 7 минутанд Хоксийн ганцхан завсарлагад орж ирсэн. Одоо нэг тоглолтын турш болоогүй л илэрхийлж штэ хамгаалтанд тэгэнгүүт л тэрийг засгаал Күн Снайдер зогсоосаагүй завсарлага авсан байхгүй. Сүүлийн 7 минутанд ганцхан завсарлагад орж ирсэн. 2 завсарлага үлдсэн байсныгаа 7 минут орчим дээр юун дээр авсан бэ гэвэл Никэл Александр Вокер 3 шидэлтээс алдаа авахтаа эхнийхээ шидэлтийг алдсан. За энд нэг юм гарч ирж байгаа. Тургуул муу шиддэг хүнийг чухал мөчөд эхнийхээ шидэлтийг алдвал эсрэг багийн завсарлага авдаг. Ягаад гэвэл хэмнэлийг нөхгүйгээр шидэлтийн гарт нь оруулахгүйгээр сатааруулж байгаад завсарлагын араас 2 дахь шидэлтийг нь алдуулах зорилготойгоор эсрэг багийн завсарлага авдаг. Тургуул сайн шиддэг хүн 3 шидэлтийн эхнийхийг алдчихгууд багийн завсарлага авч байгаа. Амьсгайг нахуулаад, жоохон амраагаад тэгээд амьсгайг жоохон дараад дараагийн 2 шидэлт маш чухал учраас тимийн учир 2хан завсарлага байсныхаа нэг нь авцсан. За. Тэгээд нэг завсарлагатай үлдсэн 7 минутыг үүлээ үзэж байгаа юм да. Тэнд ингээл челленж авмаар юмнууд байсан. Queen Snyder маш их дэвтсэн. Челленж авахгүй яг тэгвэл ганцхан завсарлага тэр тоглолт ойрхон байсан учраас төгсөлт хэрэг болно гэж мэдчихсэн. За тэгээд 4-р үед Hawks-ийн 15-аас 5 гэж шийдсэн 3-аас. Тэрний өмнө 32-оос 18 баггүй 50-аас дээш шүвттэй шийдээд байгаа шүү дээ. Тэгэхээр 4-р үед 15-аас 5 гэж шийдэж байгааха. За 3 билүү 4-ийг нь яг сүүлийн тэр нэг 2 минут орчим дээр гаргаж байгаа. Сүүлийн 2 минутанд. Оноо хойноос нэхэж багт алдааны тоглолтод орсон хойноо. Джейлен Джонсон 3-аас 6 шидэд нэг ки хийсэн байснаа 2 дахь хол шидэлтэд тэнд нэг маш чухал мөчөд оруулж байгаа. Айгүй хэцүү байдлаас оруулж байгаа тий. Хокс ингээл өөрсдөө хэцүү байдалд оруулсан байгаа байхгүй юу? Ер нь бол тим сан шидэлттэй байсан ирнэ. Тим одоо Трей Янг Джейлен Джонс 2 нийлээл 70 нэмэх оноо авсан шүү дээ. Тэгэл тоглохоо сайтай байсан ирнэ. Трей Янг ч бараг тоглохоо алдааг байхгүй. Тим тоглохоо сайтай байсан ирнэл өөрсдөө хэцүү байдалд оролцсон. Тэгээ ерөнхий 2 онооны зөрүүт болгож чадсан. 3-аас игээл алдаа хийгээл алдаа ингүүд Коби Вайтер алдаа хийж дараал Коби Вайт нэг дургуулаа алдаал тэгээл зөрж очиж 3-аас игээл ингэж ягаад нэг 2 оноо зөрүүтэй болсон хөлбөрөөгөө гарч ирсэн шүү дээ. Хөлбөр гэдэг нь нэг юм амар гоё тоглохны хөлбөр явахгүй л дээ. Ядаж заслаанаа зөв тавиад Трей Янг ч юм уу Джейлен Джонсон маш гоё юу яах хэрэгтэй байхгүй. Бөмбөг айгүй гоё тухтаа авах хэрэгтэй байхгүй. Тэгэл айгүй хэцүү тэгэл Трей Янг өгсөн. Трей Янг амар ойлгомжтой нэг хүний өдөөс залж байгаа л давхар ирсэн. Жош Гидигээс алдаа авах гэж оролцсон. Алдаа байгаагүй тэр бол контакт байсан уу байсан. Гэхдээ алдаа бол байгаагүй. Тэгээ Queen Snyder-ийн муугийн Трей Янгийн гимтлээс эргэж ирээд 3 хожигдсон. Яг нэгдэн Трей Янг байгаагүй 2 хожигчлаа ингээд. Тантаа гэсэн ингээд буцаад хэцүү байдалд орлоо доо. 2 дахь тоглолтынхаа өмнө гоё. За энд нэг төрс өдрийн бэлэг дахиад нэг төрс өдөр. Саксны хүн чинь. Look at this. Wembanyamaгийн орж ирсэн. Яг Nike-гаас авсан гэсэн. Би хараа надаа Spurs-ийн их гурвлах Данкных, Паркерих, Маногих жерси байгаа. Дижонтойгих байгаа. За Кавайх байгуулав. Кавайх байгаа. Wemby-ийг авах гад за түр хойшлуулаад байсан байхгүй. Тэгсэн чинь ийм бэлгэл авах байсан юм байна л да. Тэг бүр гоё юм. Энийг өнөөдөр имчилсэн дээр гоё. Задлаа гэж бодлоо. Тэгэд энэ камерыг бэлдсэн байхгүй би. За. Яа, эндээс одоо тэгэл амар юм гарч ирвэл амар шүү дээ.
Яана би буруу задлж байгаа болов зөв задлж байгаа болов яана. Цагаалт задлж шиг боллоо да. Зэрэг ингэж 9 карт байгаа. Хинийх байх нь мэдгүй. Тэгэхээр энэ камерын маань фокус тарахгүй бол sorry би нэг ганцаараа л өгдөг чи фокус мокс яаж таруулах вэ? Эхнийх нь Trey Murphy байна. Хоёр дахь нь Jamal Murray байна. Cooper Flag. За энэ фокус нь тарахгүй шиг байна. Тийшээ харуулж байгаа гэсэн. За. Cooper Flag. Nice. Jalen Brunson байна. Anthony Edwards байна. За Gobi болчих. За Bob Carrington болчих. За Carson чих. За Benzemski чих. Энэ гурыг арай. Энэ гур бол nice. Anthony Edwards, Cooper Flag нэг юм байла. Jalen Brunson. За дараагийнх нь. Дараа өөрөө задлаад үзчихв. Би ерж бодлоо шүү. Бисээ задлж байхдаа энд нэг лого харцсан. Энэ логог харцсан. Энэ хин бол. Тэгэхээр Trey Murphy, Damian Lillard, Brandon Miller cool. Cade Cunningham cool. Энэ хараа hot prospect гинэ. Igor Diomin. Энэ ямар зөвүүн мэлтхансан амар карт бай тээ. Гэхдээ Igor Diomin за яах вэ? Тэгэхээр Alex Caruso, Franz Wagner, DeMar DeRozan. За энэ нэг Spurs-ийн лого байсан. Миний арын чингэр гэрэл унтарсан биш үү? Би яг шинэ дүндээ яриаж байгаа юм шиг болчих шүү дээ. Нэгэн залуу би энэ картууд нээж үж вэ. Дэгтэл хамгийн сүүлийн карт нь San Antonio-гийн логотой байлаа. Тэнд ямар зоглогч байгааг таахын тулд химбэ. Сап. Дэлн Харбор голохгүй. Яг зүрхэндээ голоод тэ би Wemby байгаасаа гэд ноцох үсцэн. It's okay. Сия. За энэ хамаарал аваад онцлоо. Хань яадаг л. Хамгийн Jimmy Butler. EJ H-Comp. Ямар гэж. EJ H-Comp. Ишин тавьчих. Crowd connection энэ хараа. Jaylen Brown. CJ McCollum, Ryan Dunn. Miles Turner. Nicholas Claxton, Klay Thompson. Dominate. За тэгтээ гоё картууд нь Brandon Miller, Jaylen Brown, Cade Cunningham, Cooper Flag, Jalen Brunson, EJ H-Comp, Anthony Edwards, Dylan Harper. Зя. За хоёр дахь тоглолт руу оръё. Хоёр дахь тоглолт маань юу лээ? Нэг сид. Нэг сидийн тоглолтод юу болсон бэ гэж байгаа. Нэг сидийн тоглолт нэгсийнхээ эхнээсээ маш самраагүй хэлсэн. Нөгөө нэг Майк Брауны одоо суулгаж байгаа систем төр гэж одоо байха болчих юм. Улирлынхэнд бол айгуу гоё ингээл бүх хүнээр тоглоод амжаал. Тэгээ яг нэг хожихгүй л та. Тэгсэн чинь өнөөдрийн тоглолт бол хийти өдөөс. За өмнө ганц хоёр тоглолтыг харсан би нэг таймд оруулсан дээр. Jalen Brunson гарал явлаа. Jalen Brunson болон хинэр. Карл Антони Дамсарт. Кат тоглолт ихнээс шал солбогоор эхэлсэн. Ингээл сонин хэцүү тоглох нэг шууд хийгээл тэр нь Клилвэр баймад боёгийн өдөөс амжилтгүй болоод тэгэнгүүл шүүгчтэйгээ маргалдаал айгүйх шүүгчтэй ярьсан тоглолт болсон Катын хувьд. Хит тоглолтын эхлэлийг маш гоё эхлүүлээд Клилвэр Давиан Мичл хоёр зэрэг суусан тэр мөчөөс хитийн хамгаалт гэж юм байха болцсон. Тэр болтол Давиан Мичл Клилвэр хоёр талбай дээр байхад тоглолтын эхлэлийг лигийн шилдэг хамгаалалттай багш эхлүүлсэн. Тэгээд суугаад байхгүй болцсон. Тэр ч утгаараа 2 дугаар үедэр Jalen Brunson болон за Knicks-ийг гол оноо илүү гаргасан хэмнэлийг нь буцааж авчирсан хүн бол нөгөө Колек гэж тоглогч. Сэлгэнээс гарч ирж байгаа цагаан холбогч те. Тэр тоглогч яг хуу цаасан дээр статистикт 6 оноо 4 самбар 3 ассист үлдээ. Боловч яг тэр хүн талбай дээр бүх зөв юм хийжсэн байхгүй. Тэр ч утгаараа тоглогчд нь ингээл гой бөмбөг шилжээл гой довтлол Jalen Brunson довтлоход багч гисэн зай гарч ирээл те. Тэгэл тэр мөчөөс эхлээл Jalen Brunson алж ядаал эхэлсэн. Jalen Brunson зогсоохоос өнгөрцөн байсан. Тэрнээс хойшоогоо бас 2 дугаар үедэр хин Клилвэр Давиан Мичл хоёр айгүй их зөрж гарч ирж байгаа. Цогтой ерөөсө тоглохгүй. Ерөөсө жоо багаараа тоглохгүй байгаа. За тэг 3 дугаар үеийн эхлэлд мэдээж
хоёулаа гарааны учраас цугтаа эхлүүлж л байгаа. Тэгэл ер нь хит тэндээс эхлээл ингээл айгу унтсан. Эхний хагас муу байсан өвжин Анунобигийн тоглолт. Хоёрдугаар хагас багийнхаа хэмнэлт айгу дажгүй нөлөөлөлт гэсэн хамгаалтан дээр хаалт маш чухал хаалтуудыг хийгээл багийнхнаагаас сэргийгээл те. Ер нь тэгээд Никс нөгөө нэг өнгөрсөн үйлрэлтүүдийн Джейлен Брансон дайрдаг боломж олдвол кат мэдээж өөрөө мэдээ товтолчихно. Тэгээ боломж олдвол бусд нь довтолдог тийм сакс Никс яваад байна. Майк Брауны систем хайц систем бумд хитээс баймад бая өнөөдөр баг 2 дугаар хагас тоглохгүй үйл яад ингэж бодсон шүү дээ. Тэгтээ дэргүүн яг баймад баягийн хамгаалах байсан л та. Тэгтээ нэгэнт Никстэй хамгаалтаар биш оноогоор зодтолтод эхэлснэх. Өөрөөсөө бол хамгаалтаараа зодтолтож эхэлсэн л дээ. Гэтэ нөгөө нэг хоёроо суулгаад тоглоогоор зодтолтод эхэлсэн байхгүй. Тэгэхээр тэр нэг юм одоо яг сакс тоглож чаддаг эсэх нь NBA-ийн тоглогч мөн эсэх нь мэдэхгүй нөхдүүдийг л айгүй их ашиглах юм. Тэгээд тэд нарт ямар ч их минут өгдгийн хэнийг хэлж байгаа шүү дээ. Эрик Спойстраг яг ичнээ тим тасалж улагчлалтаа угаасаа гэхдээ л те чухал тоглолт яваад байна, ойрхон яваад байна. Никсийн өдөөс байгаад байна те. За тэгээд 4-р үед нөгөө нэг миний төрөө нөгөө нэг ад үзээд ийсэн хин баймад боёл хөрх юм оног явуулж байгаа юм. Хэн бол Норм Паул бол үнэхээр байгаагүй 4-р үед бүр таг. Тэгэл хин баймад боёо Хаймакуз 2 л оноо явуулж байгаа. Яг уу Клилвер давгүй байсан. Клилвер 5 он авлаа. 3-аас 1 хийсэн. Тэгээд доороос 1 он авсан. Тэгээд 5 он авсах. Клилвер мэдээ самартаа сайн л байгаа юм л та. Тэгэл 4-р үед мэдээж нөгөө Джейлен Брансон алдаануудаа аваад, зөксөг зөг алдаануудаа аваад тэгэл дургуулуудаа хийгээл нөгөө нэг би түрүү хэлсэн шүү дээ. Өвжин Ануноби эхний хагас маш муу ягаад 2-р хагас амар сайн болцсон гэд 4-р үедэр довтлогоо амжилттай болж ирсэн баг ганц хүн нь Өвжин Ануноби байхгүй Никсэс. Тэгээд Өвжин Анунобигийн тэр тоглолтоор тэгээ мэдээж Джейлен Брансны нөгөө нэг юм алдаа салгадаг тоглолтоор Никс яг л адилхан ингээл оноо илүү гарцсныгаа ойртох боломжийг нөхгүй явж байгаа. Никс хажууд тусгасан. Нэг ийм хоёр тоглолт ярьла. Одоо унтаж нойроо авъя. Үүрээс их л тоглолт үзлээ. Баярлалаа дараагийн тоглолтуудаар уулзсан баяртай байлаа. Хөөе сэрсэн чинь Кингс очсон ба шүү дээ. Яг л арай Кингс очигдох уу? За ингээд ингээл төгсөж баяртай.